За тэрнээс гадна айгүй гоё буруу мушин одоо эхэлж байгаа шүү манайхан. За ингээд юу яаж байгаа? Ямар буруу мушин байгаа бэ гэх юм бол нэгдүгээрт ийм буруу мушин байгаа. За ийм буруу мушин болохоор чи ямар вэ гэх юм бол одоо үс үнэлтийн эсрэг одоо сар шампу ринс 750 мг-ыг одоо ингээд хосоор нь авах юм бол 78,000 оны жага. За дээрэс нь 90,000 оны нэмээд за одоо шинээр гарч байгаа одоо сис байгаа. За тэр сис нь болохоор ерөнхийдөө сэтнийгээс одоо анх удаа солонгост орж ирж зарагдж байгаа. За тийм юу байгаа сис байгаа. За тэр сисний ид чит нь юу гэх юм бол үсийг өртөөсөө гэмтээхгүйгээр а дээрэс нь ионоор одоо ингэж үсийнээс яадаг байгаа сисдэг байгаа. За дээрэс нь ингээд фильтртэй фильтрээ ингээд солиод хэрэглэдэг. За тийм бүтээгдэхүүн байгаа шүү. Тэгээд 90,000 он нэмж өгөх юм бол бас сиснээс гадна одоо хуйхын масаж хийдэг. За тийм юу байгаа. Хуйхны масажны сан бас өгч байгаа. За тэгээд сисний фильтр дөрвөн ширхэг фильтрээс дагалдаж чинь. За энэ каталог хүртэл ингэж хоёр каталог дагалдаж чиж байгаа. Нэг нь сисних, нэг нь шампуних гэж юм. Каталог очно. За энэ талтай нь болохоор чи байгаа нь болохоор чи одоо гүн чишүүлэгчтэй одоо шампу байгаа штэ. Витамин B-гээр баялаг. За тэр шампунаас 2 том 750 мг-аас 2-ыг за ринснес нэг аваад тэгэх юм бол 78,000 орой даа. За тэрэн дээр яг ижилхэн 90,000 он нэмээ. Одоо сетэ авах хэвээр байна. Тэрэн дотор нь юу байгаа юм бэ? Яг ижилхэн тийм одоо үсний сенс. А дээрэс нь за үсний одоо хуйхны масажны сам. За тэгээд одоо сенсний дөрөн ширхэг тийм фильтр хоёр төрлийн за одоо тийм юу гэж байгаа. Каталог гэж байгаа шүү. За тэгээд нийт үнэ нь A set ч гэсэн дэжлэн 168,000 оны үнэтэй. За B set ч гэсэн дэжлэн 168,000 он авах юм байна. За тэгээд одооноос эхлээд цахиалгаа өгөөрөө нийт өдөр одоо юу яах вэ? Цахиалга одоо тэгтээ гарах хэрэгтэй учраас өнөөдрөөс эхлээд тав хүмүүс цахиалгаа өгөөрөө. За энэ сенс мэд болохоор чинь ерөнхийдөө юу гэдэг вэ? Солонгосын одоо амьд болохоор чинь нөгөө Японы амьд болохоор чинь энэ сенс болохоор чинь маш үнэтэй зарагддаг байгаа. Энэ сенс дангаараад хэд ч 330,000 вонор зарагддаг байгаа. За тэгээд ийм фильтрүүд ингээд давхар дагалдаж ирнэ. Хуйхны ийм сам орч байгаа шүү. За тэгээд энэ промошны бити алдаараа гэж бодож байна. За энэ сенс мэд болохоор чинь дотроо нэгдүгээр одоо тог цохгүй, хоёрдугаар үсийг ердөөсөө үсний балансыг алдагдуулахгүй, эрүүлхтэн, дээрэс нь тоос тоосон зүгсэнд алдахгүй тул фильтр бас нэг нэг анхаар цэвшүүлэгч шиг одоо ингэ цэвэрлж өгдөг байгаа. За тэгээ хүүтэн одоо халуун энаар одоо бас юм бол ингэ үтлээж өгдөг. За энэ сенс байгаа шүү. Сэтнийгийн за одоо энэ шинээр гарч байгаа сенсийг тав хүмүүс промошнтайгаа цугмаж авах болцоо байгаа шүү. Тэрнээс гадна за ингээд шампунь удаа томоор нь авч болж жижигээр нь авч болж байгаа. За энэ бэлгийн сет үүсэж байгаа шүү. Бэлгийн сет болохоор чи дотор юм хоёр төрөл байгаа. За нэг нь болохоор юу гэх юм бол за одоо ингээд онгойлго тарил та. За энэ. За гүн чишүүлэгчтэй за энэ шампу ринсик 208 мг-тай ингээд авах юм бол угаасаа сет нь 24,000 оны дээр. За 2,000 он нэмээд 26,000 оноор энэ сетийг авах юм бол одоо энэ анар жимс орсон одоо имжилгээний тийм одоо юу гэмтэлтэй өвчтэй үсний за энэ шампуны ийм сайн бичлэг жоо шинээс нэлээд удаан хэрэглэн за гадуур явах ч юм аяллаар явахаар бол за энэ жижигнийг аваад нэг явж болно. За нөгөө нэг нь болохоор чи ямар байгаа юм бол ус үнэлтийн эсрэг за ийм шампунь 280 мг-тай сет нь болохоор чи дангаараа ингээд сетэр 36,000 оны гэж байгаа. 2,000 оны нэмээд 38,000 оноо гүн чишүүлэгчтэй одоо витамин B-гээр баялаг шампунь ринсийг бас ингэж авах болцоотой. За бэлгийн хүнд өхөд хүртэл аягүй зүгээр. Тэгээд ямар нэгэн өдөр хүнд бэлтгэх ч юм уу те эсвэл ингэж авангуудаа нэг дор хоёр шампуныг одоо хэрэглэх болцоотой байгаа шүү. За тэгээ ийм гоё ийм бэлгтэй за ийм бас юм байдаг шүү. За тэгээс сүүлд хэлэхэд ингээд шампуны талаар дээрэс нь би одоо ямар шампунь хэрэглэмээр байна ямар байна гэдгийг мэдэхгүй байгаа усуд байх юм бол надаас асууж аваарай. Тэгээд би яг өөрт чинь тохирсон одоо ус шампуныг одоо санал болгохоос гадна дээрэс нь одоо 4 сард юу яаж байгаа ами дээр альпийн сор бид нэг ашааны тодорхойлолт өгсөн шүү дээ. Тэрнтэй ижилхэн хуухаа одоо ингээд тодорхойлуулах болцоотой болсон шүү. Тийм учраас ами плаза дээр ирээд надаас цагаа аваад за тэгэнгүүтээ хуухаа өөрөө шууд тодорхойлуулсан гэдэг. Би ийм бүтээгдэхүүн хэрэглэх хэрэгтэй байна гэдгийг мэрэгжлийн хүнээс зөвлөгөө аваад тэрнээс хойш өөртөө энэ шампунаа сонголтоо хийгээд хэрэглэх бас болцоотой гэдгийг хэлмээр байна. За тэгээ баярлалаа. Асуух зүйл байвал асуугаарай. Баяртай.